Yo, what time is it? Haha. Санда цана та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сүүлийн бичсэн юу хүсч байгаагаа яаж мэдэх вэ гэдэг бичлэгийн дараагаар би нэлээд хэдэн захиа хүлээж авсан. Эдгээр захиануудын түгээмэл асуулт юу байсан бэ гэвэл хүссэн юм маань юу вэ гэдгийг мэдэж байгаа мөртлөө яг альнаас нь эхлэхээ мэдэхгүй байна. Ягаад гэвэл хийх хүсэлтэй зүйл их байна. Бүгдээрэнгийн шууд хийх гэхээр нэг л болохгүй, нёгийг нь барьж аваад хийх гэхээр бүгдээрэнгийн хиймээр байдаг яах вэ гэсэн асуулт байгаа юм аа. Тэгэхээр үүн дээр санаа зовлтгүй. Ягагтгүй би ч гэсэн тийм байдалд орж байсан учраас яг юу хэлээд байгааг маш сайн ойлгож байна. Тэгэхээр зөвхөн нэг зүйл дээр анхаарлаа төвлөрүүлж, түүнийгээ хийж, түүндээ гашихыг өнөөдөр санал болгож байна. Тэгэхээр юуны төрөнд юу хийх хүсэлтэй байгаагаа бүгдээрэнгийн жигсаалт бичих хэрэгтэй. Тэгээд бичсэн жигсаалтаа хараад нэгдүгээр та яг альнд нь хамгийн илүү их сонирхолтой байна вэ гэдгийгээ сонгож аваад түүнийгээ хий. Хэрвээ бүгдээрэнд нь ижил хэмжээний сонирхолтой байгаа юм шиг санагдаад байвал хоёрдугаард альнийг нь хийж эхэлвэл нөгөөдүүлийг нь дагуулахар байна вэ? Түүнийг нь хийж эхэл. Гуравдугаард яг одоо альнийг нь шууд хийж эхлэх боломжтой байна вэ? Өөрөөр хэлбэл альнийг нь барьж авбал яг одоо түүнийхээ дагуу үйлчлэл хийх боломжтой байна вэ? Түүнийгээ хийж эхлэх зүйтэй. Ганцхан зүйл дээр анхаарлаа төвлөрүүлснээр бусдыг нь үгүйсгэж байгаа юм биш. Хэрвээ та өөрийнхөө анхаарлыг ганцхан зүйл дээр төвлөрүүлж, түүнийгээ хийж, түүндээ гаршиж, түүнийгээ бодит болгож чадсан тохиолдолд бусад сонирхдаг зүйлийнхээ араас явж мөн тэтгэрэх ч гэсэн бодит болгож чадна гэсэн үг. Олон юмыг нэг дор эхлүүлэх боломжтойч явцын дунд ачаалал ихтэйж, түүндээ ороогдож, стрэссдэх, аман улмаар бууж өгөх тохиолдол их илбэг байдаг. Тэгэхээр нэг зүйлээ хийж эхлээд түүнийгээ нэг хэмнэлд оруулаад хийх төвшхөөгүй амархан болгож чадсан тохиолдолд нөгөөдүүлийг нэг нэгээр нэмж оруулах жишээтэй. Тэгээд ч хоёр туулаа хөөсөн хүн хоосон хоцордог гэдэг үг байдгийг бас санахад илүүдэхгүй бизээ. Хэрвээ та энэхүү видео таалагдсан бол лайк дараад цааш нь найз нөхөдтэй түгээгээрэй. Мөн иймэрхүү бичлэгүүдийг цаашид имейлээр хүлээн авч, мөн та өөртөөгөө адилхан амжилтын төлөө урагшаа тэмүүлсэн хүмүүстэй нэгтгэхийг хүсвэл ukatumur.com руу орж бүртгүүлээрэй. Та бүхэндээ амжилт хүсье. Дараагийн видео бичлэг хүртэл баяртай. Everybody in the house, come on and let me hear you say ho.